За, hello guys, тэгээ өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ чиний аккыг сонирхохын part 2 явагдана. За, тэгээд бичлэгэнд орцгоё. За, тэгээ намайг үздэг хүмүүсүүдийн 6.1% нь sub аа дарсан байдаг юм билээ. За, тэгээд like болон sub аа дараад үзээрэй. За, тэгээ аккандаа ороод ирсэн байна. За, өнөөдрийн акк бол энгийн зүгээр үзэгчийн акк бол биш. YouTuber акк байгаа. Цукитийн одоо нөгөө нэг Цукит гээд YouTuber 3.5k sub тай. За, Alice дээр Master цолтой Duel дээр champion байна. Comp дээр Elite орж исэн юм байна. За, өөрч за бүр баахан Fable box авчиж. За, тэгээ бичлэг эхлэхээс өмнө нэг юм хэлэхэд өнөөдрийн спонсороор Neons Play Game Store хамтарч байгаа. За, тэгээд Neons Game Play Game Store нь яадаг вэ гэвэл Robux болон Gold зардаг байгаа. За, тэгээ манайхан Facebook руу нь ороод тий follow моллоу like майк дараад өгөөрэй. За, бичлэгэндээ ороод ирсэн байна. Пүү, энэ. Юу вэ? Ямар аймар ак ороод ир. За, энэ smoke ч яах. За, авин дээр up дээр boom те. Sparkling Gaze 57 дээр Venom Leech StatTrak 100 gold 20 gold. Йоо, энэ миний аймар авах хүсдэг skin шүү дээ. За, өөр Wall дээр skin тийм байна. За, FAMAS. За, Astral Leaf бас гоё skin. За, UZ Toko Тока ч гэнэ үү. За, Taking Frost Wyrm. Энэ чинь бас гоё skin. Оо, бүр StatTrak ийм үнэтэй юм уу? За, тэгээ энэ ч яг уу. Тэгээ 3 флог авсан байна, нөгөө нэг gold молд өгч байгаа хүмүүс тий. Юу, бүр тэн дээр 42 gold байгаа юм шүү дээ одоо. За, өөр ч одоо за нэг StatTrak. За, дахиад нэг StatTrak. За, энд эднэр ч явах. А энэ их а за purple camo USB дээр purple camo авд юм байна. Барьд юм байна. За, history-нууд. За, Танто dual dagger юу зарж исэн. Джинс зарж исэн. Өөр хутга байна уу? За, Boom, Samurai, Hound. Яа, нөө нэг Энэд харуулдаг хутга шүү дээ. Black Widow зарж исэн юм байна. Өөр а энэ миний авах гээд бээлий шүү дээ. Одоо энэ бол авахыг бодож байгаа. Бээлий байна. Sketch 500 gold зарсан. Аа, нөө өмнө чинь анх гарч ирэхэд 1100 та гарч тэр үед л зарсан юм шиг байна. За, Arcane Fragment унагаажсан юм шиг байна. Өөр за дахиад Genesis. Юу, бүр Raider зарч исэн юм уу те? Юу, галзуу. Ее, тэр Nebula бүр 224 зарж исэн юм биш үү? Ее, яг 2240 гол зарах гэж байгаа тийг буруу бичсэн юм уу те? За, энэ чат мач. Тэгээ юу, бүр 300 найзарсал. Яа. Тэр Nebula дээр бол гоё хэрэгж гинүү. Яг тий тэр сүүлийн тэр юу л нэг жоохон азгүй юм тий. Тэр доороос Nebula-гийн 224 бас л азгүй л дээ. За, тэгээ бичлэг өнөрөө дууслаа guys. Like болон sub аа дараа тэгээ хонхоо дарвал миний одоо хийх бичлэгнүүдийг цаг албан үзнэ гэсэн үг. За, тэгээ bye guys. Promise that you'll catch me.